Вагон залгаад тосоо халахыг хүлээн, тийм ээ? Гүүш төлөөг. Аа, шууд илүү. За. Энэ салгацсан юм чинь хоосон халаахгүй шүү дээ. Аа, за. Хоосон халаагч салааж болохгүй. Тосоо татах. Аль хоёрыг первич хийж байгаа лээ? Т1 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 Т2. Одоо вентилятор эргэх хэрэгтэй. Вентилятор эргэхэд хүлээн. За, эргэнгүүт Одоо нь F1 F2. Рүү чиглэл. За. Аа, ноцоос татах хэрэгтэй. Эндээс ноцоос. Одоо тэр татчих. Одоо. Онгоцтой байгаа учраас ямар ч даралтгүй. За, одоо эндээс тос. Ингээд тосоо гоожилж. Тэгээ тосоо эрүүл. Тос ирч гоожуулах хэрэгтэй, тийм ээ. Гоожуулаад. Одоо ирж иш тос. За, ингээд тосоо эрүүлчихэж байгаа. Энийг залгаж болохгүй. Энийг залгах юм бол тосгүй байхад тэ шатах магадлалтай учраас тогоо ингээд салгаж байгаа юм. Одоо болох уу? Перемичкнүүд аваад түрүү паз.